Агаарын бохирдлах юм бол яг цэвэр яг өвлийн удирдлт ер нь бол агаарын бохирдл ихээр их хэмжээгээр нэмэгддэг. А бид нар одоо нөгөө түлж байгаа түлш болон оо эко бүтээгдэхүүн хэрэглэхгүй байгаа улмаас болоод ер түүхий одоо эд бүтээгдэхүүн хэрэглэх одоо ингээд түлж ингээ хэрэглэхээр ер нь агаарын бохирдл их болдгийн болов гэж би боддог. Тэгвэл эко түлш хэрэглэх юм бол тэрнээс хамаагүй хувь нь буурхаа гэж бодчих. Ер нь одоо эко түлш одоо эко зүйл юу вэ? Тийм юм хэрэглэвэл маш сайн байх л гэж би бодож байна. Ба Монголын нийгмийн одоо давхар амьдралын одоо тий төвшинний одоо байдалтай байгаа. Одоо миний хувьд бол агаар бохирдуулна гэдэг нь бол би бол зундаа ингээд ундаг дугуугаар явдаг. Үлдээ бол автобус мэдээж нэг өөрийнхөө хүүхний амьдралаар л амьддаг. Тухай нөхцлөөр бол сайн хариулж сайн мэдэхгүй байна тий. Иргэн хүн, хувь хүн бүрийн оролцоо маш их чухал. Залуус бид нар хичээ зүтгэж Монгол улсын төлөө ичээх болно гэдгээ одоо залуучдын төлөөлөл болоод хэлье. Баярлаа. Цэвэр агаартай.